Бид эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй. Өнөөдөр Улаанбаатар хотын усан сан бүхий газрын 30,082.7 га, ус ангамжийн их усрийн 12,705.3 га газарт нийтдээ 25,862 айлууд болон аж ахуй нэгж газар эзэмшиж ашиглаж байна. Улаанбаатар хотын гэр оролтын 100,000 өрхийн 83% нь стандартын шаардлагад нийцэхгүй доторлогоогүй нөхөнж орлон угаацны нүх ашиглаж байгаа нь ус өрсний бохирдлын гол их үүсвэр халдвар төвчин дэгдэх сүр нөхцөл болж байна. Улаанбаатар хотын хөрсний бохирдлыг эко геохимийн судалгаагаар 136 цэгэл сүр цап шинжилэхэд 88.1% нь нян хөөгц мөөгөнцөр илэрчээ. Амьдрах орчныг эрүүл аюулгүй байлгахын тулд та бид иргэний үүргээ биелүүлж стандартын бус ариун цэврийн байгууламжаас татгалзан нөхөн жорлон угаацны нөхний MNS 5924 2015 стандарт заасан дараахад дөрвөн төрлийн ариун цэврийн байгууламжийг ашигласнаар хөрс усны чанар нь бидний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөхгүй юм. Агаар жуулагчдаас сайжруулсан ариун цэврийн байгууламж, баг усаар зайлуулах ариун цэврийн байгууламж, хуурайшуулах ариун цэврийн байгууламж, ордоожуулах ариун цэврийн байгууламж. Стандартад нийцсэн ариун цэврийн байгууламж буюу нөхөн жорл нь суурийн нүх, шал бүхэйг хаяавч агаар жуултын хоолой гэсэн хэсгээс бүрдэнэ. Суурийн нүхийг хөрсний уснаас дээш 2 метрээс багагүй түвшинд байхаар ухаж, энгийн болон хүчтгсэн доторлогоо хийж, нүхний арын ханны дунд хэсэгт бохрийг суруулах, ухаж цэвэрлэхэд зориулсан хөдзөвч хийж тагтай байлаа. Нүхэн амсар дээр батрах материалаар дамнуурах хийж, дээр нь шалаа байрлуулах бөгөөд шалыг ачаалдах дүнз, банз, бетон хатангаар хийж болно. Бүхэйг нь хаалга, хан, дээвэр, тэдгэрийн уулзвар зай завсаргүй битүүмжлэл сайтай байна. Бүхэгний хаалга нь гадна дотор талдаа түгжээтэй, гэрэлтүүлэгтэй, хаалганы дээр ялаа шавж орхоос сэргээсэн тортой, цонхтой байвал тохиромжтой. Жорлонд цас борооны ус орох, ялааны авгалдаа хөрсөөр нэвтэрч гарахаас сэргийлж, бүхэгний эргэн тойронд 50 см өргөн, 10 см зузаан налуу хаяавчийг бетон зуурм эсвэл чулуу, тоосов, хайрал зэрэг материалаар хий. Жорлон бүр агаар жуултын хоолойтой байна. Бүхэгний ар талын ханны дунд хэсэгт нүхний харалдаа байрлуулах бөгөөд хоолойн голч нь 20 см, дээд талд нь малгаавч ялааны тороор тоноглосон байна. Хөрсний бохирдлын их үүсвэр болох нүхэн жорлонгоос татгалзъя. Эрүүл аюулгүй орчинд амьдарцгаая.